За тэгэхээр би нэг эрүүл мэндийнхаа нэгжийнхэнтэй бол чимэлтэй дүүргүүдээр бас уулзсан. Эрүүл мэндийн сайд илүү мэд хариулах болов гэж бодож байна. Тэгээд юу гэхээр энэ онцгой байдал цагдаагийнхан хүсүүтийнхэн өгсөн хугацаанд бас урамшуулал дэмжлэг авч байна. Тэгээд одоо манай энэ анх шатанд ажиллаж байгаа энэ эрүүл мэндийн чиглэлийн усууд ч ерөөсөө юм аваагүй юм биш шүү дээ. Юу бол одоо юм нэмэгдэл урамшил эднэр аваад байгаа юм бах гэсэн. Тэгэл хоорондоо ярихаараа энэ цагдаа онцгойхоо аваад байдаг тэд нар хажууд нь цуг зогсоод пост эднүүдээ зогсоод ажиллаад явж байгаа улсууд маань одоо энэ олон сар явж байна шүү дээ. Тэгээд тэд нар энэ нэмэгдэл урамшил энэ цалин хөлсөлт нь анхаарах юм байгаа юу? Тэр чинь бас чирэгдэж байна шүү дээ. Бид нар чинь бас ажиллаж байна. Ялгууртай байгаад байгаа тийм хандлага байна уу? Нэгдүгürt, хоёрдугаарт хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн асуудлыг дахлаажуулалтын дээр яаж харгалзан үзэж байгаа вэ? Хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс ч одоо тэр болгоо яг очиод өсөнгөчлүүлч чадахгүй бас хүндрэлтэй шүү дээ. Энэ талаар ямар бодлого байна? Би иргэдэд мэдээлэл өгөхөөс ч 3 дугаарт хүүхдүүдийн асуудал дээр яах вэ? Зарим хүмүүс бол хүүхдтэд санаа зовж шүү дээ. 11-ээс 18 насны одоо тийм хүүхдүүдтэй олсууд бол өсвөр үеийнхэн ч гэдэг юм уу? Ийм олсууд дээр юу бодож байгаа юм байгаа юу? За төгсгөлт нь бол хэлэх юм бол энэ хүмүүс яагаад энэ AstraZeneca эхлээд тариад дуусах одоо хятадыг тариад дунва туршаад байгаа юм уу гэж. Тэгэхээр энэ хүрэлцээ хангамж сонголттой холбоотой асуудал дээр бас нэг юм өөр ойлгоц өгчмөр байна. Одоо дараагийнх нь ямар нь одоо Pfizer хэлэх юм бэ гэж. Pfizer удахгүй орж ирнэ гэдэг байгаа гэж. Бид нар чи эхний хэсэг нь бол Astra-га тариулсан. За сүүлийн хэсэг нь гээд манайд бол сая чингэлтэй дүрүүдээр очиж сонгогчтойгоо яг л тариулж байгаа. Очоод би Astra тариулах байх гэж оцсон. Байхгүй дууссан. Хятадын Брюссель байсан. Тэгээд тэр байгааг ил тариулъя гэж бодсон. Би тариулцлаа да. Гэхдээ энэ хүмүүс зарим гайхаад асуугаад байна л да. Тэгээд эхний тунгаа тариулсан улсууд маань бас хоёр дахь тунгаа тариулахгүй бас одоо алга болчих үед гэж бас зарим нь санаа зовж байгаа. Ягагт үл эхний тунгаар чинь тодорхой хэмжээнд одоо. За шатар сайт хариулъя. Дараа нь эрүүл мэндийн сайт билдэж байгаарай. За AstraZeneca вакцины 164 мянган тун Монгол улсад орж ирсэн. За энэ хүрээнд бас одоо эхний ээлжний вакцинжуултын ажлууд хийгдээд давхар Brussels за дараагийн одоо орж ирсэн Sputnik вакцинууд хийгдэж дахлаажуултын ажил үргэлжлэхээр явж байгаа. А аль болох татан авалттайгаа уялдуулж тасралтгүйгээр тухайн одоо иргэний эрүүл мэндийн нөхцөл байдал, эмнэлэг зүүн дүгнэлтээр үндэслэж эрүүл мэндийн яам ямар вакциныг хийх вэ? Ямар одоо төрлийн вакцинд хамруулах уу гэдгээ шийдвэрлэж явах ийм одоо төлөвлөгөөтэй байгаа. За ер нь бол 18-аас доош насны иргэдэд хийхгүй. 18-аас дээш насны Улаанбаатар хотод сая орчим иргэн за хөдөө орон нутгаар нийтдээ 2 сая 83 мянган иргэнийг вакцинжуулж дахлаажуултанд хамруулах төлөвлөгөөний хүрээнд 3 4 5 6 дугаар сард эхний тунг хийж за эрт хийгдсэн тунгуудын 2 дахь тунг ихэд 4 5 дугаар сараас хийгээд явуу гэдэг ийм одоо төлөвлөгөөтэй байна. Вакцинжуултын ажил бол эрүүл мэндийн одоо яам эрдэмтэн судлаачдын зөвлөм зөвлөгөө гаргасан төлөвлөгөөний дагуу зохих зөвлөмжийн хүрээнд хийгдэж явж байгаа ажил. Ерөн нэгдүгээр микрофон эрүүл мэндийн хэрэглээ. За Сүхбаатар гишүүний асуултанд хариулъя. За энэ анхны шат нийслэлийн анхны шат болон дүүргийн 2 дугаар шатлын эмнэлэгт нэгдсэн эмнэлэгт ажиллаж байгаа ажилчдын илүү цагийн асуудал. За энийг би өөрийн биеэр газар дээр нь очиж үзэж энэ эмч ажилчдаас газар сонсож асуудлыг бол шийдэе явж байгаа. За эхний хэлэнд бол эрүүл мэндийн яамнаас 766 сая төгрөгийг бол дөрвүүдийн эмнэлэгт энэ ажилласан ажилчдын илүү цагийн хөлсийг бол олгосон. Энэ бас өчигдөр засгийн газрын хуралдаанаар биднес бас энэ ажилч вакцинжуултанд хамрагдаж ажиллаж байгаа нийт ажилчдын энэ илүү цагийн үг бол саналыг оруулж улсын нөөцөөс бол шийдвэрлж авсан. Энэ бол ингээд цаг тухайдаа бол огтой явж байгаа. За хоёрт энэ вакцины сонголтон дээр сая шадар сайд маань хэлжлээ. За хүүхдийн вакцинж 18-аас доош насны вакцинжуулт
одоо энэ дэлхийн нийтэд энэ судалгаа нь явагдаж байгаа. Одоо хүүхдийн 18-аас 16 наснаас доош хүүхдэд хийж болох тал дээр судалгаанууд одооноос хийгдэж явж байгаа. За Pfizer вакцин бол манай улсад эргэн шилжүүлэн суулгасан болон суур өвчтөө, архаг өвчтөө 20 мянган иргэн байдаг. Энэ хүмүүстээ бол эхний ээлжинд эднээс энэ Pfizer вакциныг хийх гэсэн тийм төлөвлөгөөтэй явж байгаа. За мөн хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн вакцины жуултыг давхар эхлүүлээ явж байгаа. Нийтдээ 34 мянган хүн байдаг гэсэн тийм судалгаа бол бидэнд ирсэн. За энэ боловсролын салбарын багш ажилчдад бол 184 мянган хүнд бол вакцины жуултыг хийгээ явж байгаа. Мөн үүнтэй зэрэгцээд энэ хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд вакцины жуулна гэсэн тийм төлөвлөгөөтэйгээр явж байгаа. Сүхбаатар гүшүүнд 1 минут өгье. Асуултаа тодруулъя. За, би нэг сонгогчийнхоо асуултыг дамжуулах гэсэн юм аа. Эхний тунгаа хэлэгчлээ. Одоо тэгээд надад өнөөдөрт яг хийлгэсэн одоо өдрөө ингээд дархлаа үүсэх үү? Эсвэл хэд хоногийн дараа үүсэх вэ? Зарим одоо улсууд ч вакцин тариулчаад халдвар араас нь аваад байна гэх юм. Хоёр дахь тунгаа тариулаагүй ч гэсэн наан дархлаа үүснэ үсттэй. 2-7 хоногийн хугацаанд дархлаа тогтдог гэсэн үнэн үү гэдэргээд одоо сая надаас асууж байна л да. Тэгэхээр энийг бас одоо бас хилээд өгчмөр өрөлдөндөө сайн гэдэг. А ер нь бол дархлаа жуултын ажил оочри менежментээс бусдаар бол би бас овоо сайн явж байгаа. Аацтай бас гайгүй үзүүл өндөр үзүүлэлтэй явж байгаа гэдэгт бас талархаж байгаа. Бас бид нар чинь хэцүү нөхцөл донд ажиллаж байгаа. Би та бүхний ажлыг бол харин ч вакцины жуултан дээр бол харьцангуй одоо бас сайн явж гинүү гэж зөв хурдаа нэмээ гэдэг. За, ерөн нэгтгэр микрофон эрүүл мэндээс айд их болт. За, вакцин дээр эхний тун аваад энэ хүнд бол бүрэн гүйц дархлаа тогтохгүй. За, хоёр дахь тун авж ийж энэ хүн маань яг бүрэн хэмжээний дархлаа тогтно. Хоёр дахь тун авсны дараас 14 хоногийн дараас илүү дархлаа сайн тогтох тийм судалгаа юунууд бол гарсан байгаа. Олон За эхний тун манай иргэдэд нийтлэг тийм алдаа байх шиг байна. За вакцины хийлгэлээ одоо би ямар нэгэн халдвар авахгүй гэсэн юм буруу ойлголт байх шиг байна. За эхний ээлжинд эхний тун авснаар би организм энэ дархлал энэ коронавирусын халдварын одоо нүдэнд харагдахгүй байгаа энэ вирусийг бол таньж одоо анхны тийм хариу урвалын юунууд явагддаг. За ингэснээр одоо хоёр дахь тун авж ийж бол бүрэн гүйц дархлаа тогтноо. Энийг бас ард иргэд маань бас бүрэн гүйцэд ойлгох хэрэгтэй баха. За хоёр дахь тунгийн юу бол биднес ийм Монголиа дээр бол вакцин жуултын програмыг бол нэмж холбсон байгаа. За. За одоо тахмаас одонд байгаа дарах асуулт санаа. За. За тэгэхээр өнөөдөр бас цэргийн баярын өдөр байна. За манай улсын онцгой комисс бол аймаг дүүрэг гэдэг энэ онцгой комисс бол маш олон бие бүрэлдэхүүн ажилдаг. Цэргийн цолтойч цолтой хүмүүс ч байна, цэргийн цолгүй жирийн одоо олон албаач ч байна. Тэгэхээр яг одоогоос нэг жилийн өмнө одоо Монгол улсын өндөржүүлсэн бэлэн байдал зарласан. Тэгэхээр бүтэн 365 хоног энэ яг зэрэгжилсэн байдлаар ажиллана гэдэг бол маш амаргүй байдаг. Тэгэхээр энэ бүх ажилласан хүмүүстээ би бас энэ баярын өдрийн мэндийг хүргье гэж одоо хүсэж байна. За бас баярын өдөр учраас сайхан мэдээнүүдээр эхлэе гэж бодож байна. За манай гадаадд байгаа иргэдийн асуудал бол маш сайн шийдэгдсэн. Гадаад харилцааны яам бол энэ дээр маш шуурхай арга хэмжээ авч хамгийн гол нь сошиалар явж байгаа мэдээллүүд их тодорхой байна. Тэдэн сарын тэдний өдөр ийм онгоц нис гэж байна. Энэ онгоц нь тэдэн хүнээс тэдэн хүн нь тэр орнуудаас ийм ийм хүмүүс байна гэдэг ч юм ингээд тодорхой. Ийм вебсайтаар ороод ингэж юм хараарай гэх. Тэгэхээр мэдээлэл тодорхой байна гэдэг бол өөрөө бухимдлыг бол 50% бууруулж байгаа. Тэгэхээр зам тээврийн яам гадаад харилцааны юм бол энэ дээр бол одоо маш шуурхай ажиллаж энэ олон нислэгүүдийг зохион байгуулж одоо ядарсан иргэдэд хурдан авчиж байгаа бол би их баярлж байна. За дархлаа жуултын ажлын хэсэг улсын хурал дээр байгуулагдаад ажилласан. За бид бол 7 дүгнэлт гаргаад ажлын хэсэг хуралдаа 7 санал өгсөн байгаа. Тэгэхээр энэ саналуудаас гаргаад одоо баг нилээд 7 хоног жахад хэрэгжихгүй зүйлүүд их байгаа учраас би бас энд онцолж хэлье гэж бодож байна. Нэгдүгээрт энэ дарх